За энэ хугацаанд төсвийн тодтолч орж ирж байна. За тэгээд төсвийн хүрээний мэдээлэл төсвийн төсөөлөл гэдэг нэг юм зүгээр нэг ямар ч үн цэнгүү нэг юм болцсон асуудал бас давхар орж ирд юм аа. Энэ нэг орж ирж л байдгийн гэсэн янзтай болцсон. Уг нь бол эн чинь хуультай. Төсөв маань өөрөө төсвийн доктортой байдлын тухай хуультай. Тэгээд сангийн амч гэсэн энэ дээр ер нь тэгээд нэг мэдээлэлдэр нь энэ нэг өөрчлөх ёстой юм да гэсэн тийм иймэрхүү байдлаар ингэ хандж ирсэн. Тий. Энэ бол ийм тодорхой болсон. За тэгэхээр энэ дээр ард иргэдтэй уулзаад явахаар энэ гаргаж байгаа энэ сангийн амны гаргаж байгаа бодлого мөнгөний бодлого ч болохгүй байна. Энэ ирэх энэ төсвийн хүрээний мэдэгдлийн төсвийн төсөөлөлтөө энэ байдал чи яа тусч байгаа юм бэ? Энэ мөнгөний үнц нь гэдэг юм чинь инфляц гэдэг юм чи яваад байна шүү дээ. Монгол банк хариуцах ёстой үнэн. Засгийн газар бас нэг талтай хариуцлага хүлээх ёстой. Инфляцийг буруу бодож чана, худлаа бодож чана. Юмны үн чинь нэг дахин, хоёр дахин нэмэгчээ дахад яасан хийсний 10% инфляц нэг оронтой тоороо оруулах инфляц харагдав. Тэгэхээр энэ дээр энэ ямар бодлого явж байгаа юм бэ? Энэ юмны үн өсөж байгаа гэдэг чинь энэ Монгол төгрөний ань сулрчаад байгаа шүү дээ, ер нь бол. Монгол улс импортын хамаарлалтай улс. Валютаар маш их зүйл гадаадас авдаг. Ялангуяа хүнс бараага. Юу зөрүүлж юм үйлдвэрлэхгүй байна. Үйлдвэрчлэлтийг төсөөр дэмжих бодлого ерөөсөө байхгүй. Хувийн эвчлэгчнэгч төсөөр дэмжих бодлого алга байна. Энэ дээр энэ өөрчлөж байгаа төсвийн хүрээний мэдээлэл дээр сангийн ам төсвийн төсөөлөл дээр юу оруулж ирж байна? Тодорхой хэлээч хэлэх юм байна уу? Хоёрдугаар энэ үйлдвэрчлэлт бид нар юм хийдэг болмор шүү дээ. Дандаа л олсон юмаа тараагаад хэдэн төгрөгө тараагаа ичдэг. Тэгээд нэмээ өртөх шингэдэг үйлдвэрлэлийг дэмжих бодлого явахгүй шүү дээ. Тэ. Дархны аршины зогсолбор гэдэг бодлого нэлээ явсаа. Тэгээд хувийн хвшлийн дэмжээ нэлээ явсаа. Хөдөөгөр явж хахад малчтын ярьж байгаа бодлогын ихэнх нь энэ аршир чинь үнгүй хаягдл хог болчлоо. Энэ дээр төр чинь энэ үйлдвэр юм аа хурдан оруулаач ээ. Яагаад энэ бодлого явуулахгүй юм бэ гэж асууж байгаа. Энэ тал дээр ямар одоо бодлого энэ өөрчилж оруулж ирж байгаа төсвийн хүрээний мэдээллийн юм дээр чинь байна. Хоёр дахь асуулт нь инфляц дээр ямар мөнгөний төгрөгийн ханшийн уналтан дээр ямар асуудал байна. За, тэтгэврийн асуудал орж ирж байгаа. Тэр нь тэтгэврийн зөрөө гэдэг бол хоёр төрлийн зөрөө гэдэг. Нэг төрлийн зөрөөг нь оруулж ирж байгаа. Яг л тэр энэний ар дээр баахан гомдол гарна. Саяын тэр хүүхдийн мөнгөн дээр 91.9 гээд буруу бодлого явуулаад буцааж байгаа шиг дахиад асуудал гарна. Тэгэхээр энэ нэг нь ажиллаад нэг нь нөхөн тооцоолаад адилхан тэтгэр авж байгаа иргэдийг бухимдуулж байгаа энэ асуудал дээр иргэчлийн төсвийн өрөөний мэдээлэл энэ төр чинь дахиж бодлого орж явах юм уу? Ингээд нэг хэсэг гомдлыг нь орхиод юу шийдэхгүйгээр нүдэн бала чихэмдүлийн орхиод нэг нь шийдсэн болоод явах юм уу? Яг энэ тэтгэврийн зөрүүтэй холбоотой асуудал дээр энэ оруулж ирж байгаа энэ асуудал дээр чинь тодорхой бодлого байна уу? Гэсэн ийм гурван асуултанд хариулт авъя. Тэгээд тодруулъя. За. Хөө хариулах уу? Санд өчр дөрөв хариулах уу? Төсвийн банк, төсвийн банкаар ондор ганц зөргийн төвлөө хариулна. За. За, санд өчр хөшний асуултанд хариулъя. За, тэгэхээр төсвийн банкаар өчигдөр болсон төсвийн үрээ нэмэгдэлтэй холбогдуулж за 24-25 он төсвийн төсөлтөд холбогдуулж анхны хэлэлцүүлгийг бол хийсэн. За, үндсэндээ таны ярьж байгаа бас бодлогын хүрээнд төсвийн хүрээний мэдээлэлтэй холбогдуулж ер нь цаашид бас бидний дунд хугацааныхаа төсвийн хүрээний мэдээллийг чанд мөрддөг байх гэдэг зарчмын саналтай бол зарчмын хувьд бол хуулийн хүднээс нийлж байгаа. За, бидний хувьд яг цааштай ч гэсэн одоо бас энэ төсвийнхаа доктортой байдлыг хангах хүднээс бол эргэцүү хувьд бас томоохон шинжилгээ хийж тодорхой бас нэг хязгаар зохицуултыг бол бас хуулийн хүрээнд бол хийх ёстой гэж бол хуулийн хүднээс үзэж байгаа. За, дунд хугацааны төсвийн хүрээний мэдээлэлээр бол үндсэндээ гол 9 одоо төсвийн хүрээний мэдээллийн
үндсэн үзүүлэлтүүд байдаг. Тэгэхээр бидний хувьд энэ асуудлууд дээр бас онцгой анхаарч, за тодорхой хэмжээнд цаашдаа бодлогын хэмжээнд бол бас анхаарч ажиллах шаардлага байгаа. За үндсэндээ үйлдвэрлэж болоод хувийн хөшлиг дэмжих, бодлого дэмжих асуудлын хүрээнд бол мэдээж бид нар энэ эх оны төсвийн хүрээнд энэ асуудлуудыг ярих хэрэгтэй. За энэ жилийн хувьд бол бид нар одоо орж байгаа төсвийн тодтоглолын асуудал маань 1.8 их 80 төгрөгийн за нэмэгдлийн асуудал бол бас төсвүүдээр нэмэгдэж тусах гэж орж иж байгаа. За энэ маань бол үндсэн гол асуудлыг бол та мэдэж байгаа. Цэвэр тэтгэврийн зөрүүг арилгах, замын дээрэсний үндсэн салингийн зөрүүг арилгах, салингийн нэмэгдлийг бий болгох, за тодорхой хэмжээний төрийн албагчийн салиусны шинжилгийг хийх хүрээнд бол нөршилтүүд мань бол орж ирж байгаа. За үүн дээрээсээ нэмэгдээд бас гурав дахь үндсэн том асуудал бол хүүхдийн мөнгө болгоод хадамжийн зардалтай холбоотой асуудлууд байна. Тэгэхээр эдгээр асуудлууд маань нийлээд 1.8 их 80 төгрөгийн бол одоо зөрүү орж ирж байгаа. За эдгээр асуудлуудыг бол бид нар яг нэг талдаа өнгөрсөн жил 2023 оны төсвийг одоо баталж байгаа хугацаанаас тодорхой хэмжээний бас нэг орлого давж биелж байгаа. За эхний 4 сард бол нийт энэ одоо өнгөрсөн оны 9 сард дүү хэмжээний бол бас тодорхой экспортыг хийсэн, нүүрсийг одоо бас гаргасан. За тодорхой эдийн засгийн бодит төсөлт бол тодорхой төсөөлж байснаас өсөлттэй гарах орлого бас нэмэгдэх нь боломж болцоор бол бүтж байгаа талбарууд хийж байгаа. За нөгөө талдаа бидний анхаарах ёстой гол бас энэ нэмэгдлүүдийг бий болох хүндсэн салин болоо төрийн албагч нарын нийгмийн баталгааг хангах. За мөн дээрээс нь энэ бас за тэтгэврийн зөрүүг арилгах болоо тэтгэврийг нэмэгдүүлэх нь бодлого болоо зайлшгүй хийх шаардлагатай болчиход байгаа. Нийт Монгол улсад энэ инфляцийн түвшин маань 20 сар дарааллаад бол бас нэг 10 байс тийш өсөлттэй гарцсан. За иргэдийн дунд бол бас нэг бодит орлого 5.9% буурсан гэдэг үндсэн тоо мэдээллүүд бол бас суурилж. За ер нь бид нар иргэдийн орлогыг дэмжих энэ инфляцийн түвшинтэй уялдуулж тодорхой бас нийгмийн баталгааг хангахын бодлогуудыг бол гарах шаардлагатай байна гэсэн үндсэн дээр бол энэ зүйлүүдийг бол хийж байна. Тэгэхээр энэ удаагийн төсвийн тодтоглолын хүрээнд бол ямар нэг байдлаар бас үйлдвэрчд болоод хувьчлагийг дэмжих шууд одоо чигс бодлого асуудлууд л орж ирээгөө. За гэхдээ бид нар бол эргээд 2024 болоод дараа дараагийн оны асуудлуудаар бол мэдээж анхаарч явах ёстой гол чухал асуудлын нэг бол энэ байгаа. За 2023 онд бид нар бас нэгтэлтээ хэдийн шинэ хөрөнгө оруулалт, шинэ бүтээн байгуулалтуудыг бас шинэ тусгаагүйч гэсэн одоо Монгол Улсын ерхийлчийн санаачлагаар хэрэгжүүлж байгаа хүнсний хангамжлал, хүнсний чанар бүтээмжийг нэмэгдүүлэх талбаараа төслийн хүрээнд бол тодорхой бас нэг 290 орчим тэрбум төгрөний санхүүжилтийг бас энэ хүнсний хангамжийг нэмэгдүүлэх талбаараа, дотоодын үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх талбаараа бий болох хүрээнд бол бий болгож оруулж тусгаж оруулж ирсэн. За энэ бодлогын ажлууд бол хэвээрээ үргэлжлээд явж байгаа гэдэг зүйлийг бол бас танд хэлэх байна. За ер нь төсвийн хүрээтэй холбогдуулаад ер нь бид нар бас яг за цэвэг дөржийн тухайн гишүүн тодруулж гисэн аа нэг минут. Цэвэг дөржийн тухайн гишүүн. За энэ төсвийн хүрээний мэдээлэл төсвийн төсөөллүүд дээр энэ үйлдвэрчлэлтийн бодлого одоо нэмүүртг шингэх үйлдвэрийн бодлого ороогүй гэд сонсчуу яв. Энэ бол дэндүү харамсалтай байна. Яг л нөгөө бах байдгаараа уул уурхагаас олсон мөнгөө бид нар буцаад тараадаг энэ бодлого руу явахгүй ч шүү дээ. Тэгэхээр энэ дээр би зөв сонсчуу гэдгийг нэг хэлээд өгмөр байна. Хоёрдугаарт энэ дэгээр төсвийн байнгаараа хариулт юм бол энэ улсын хурлын 32 гишүүн санаачлаад энэ төсвийн асуудал төр чинь нэг реформ хийгээд бид нар танилцуулаад Арцсан намын гишүүд ч бүгд дэмжиад Ардын намын гишүүд ч дэмжиад явсан энэ бодлого асуудал чинь хаана явж байгаа юм бэ? Энэ ер нь тэг зөв юм уу? Буруу юм ойр дорж ирэх юм уу? Байнгаараа энийг нэг хариулаад өгөөч. Тэмүүлэн дараа хариул. Ган зургийн тэмүүлэн. Төсвийн байнгаараа дараа хариул. За. Тухайн гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр бид нар үндсэндээ яг л энэ төсвийн шинжилгээ хүрээнд, төсвийн сайн засаглалыг бий болох хүрээнд, ер нь цаашаа төсвөө бас нэг доктортой хариуцлагатай ил тод байх хүрээнд бол
нийт 32 гурван гишүүд бол төсөв шинжилгээ хуулийн зүйлүүдийг өргөн барьсан 14 хуулинд өөрчлөлт оруулах. Тэгэхээр ерөөсөө үндсэндээ энэ төсвийн засаг болоод доктортой айлын 3 тулгуур зарчим л байгаа. Төсвийн дүрмүүд, төсвийн тусгай шаардлагууд, сая миний төрөнд орцсон 9 тусгай шаардлага, суурь зарчмын асуудлууд. За дээрэс нь дунд хугацааныхаа энэ төсвийн хүрээнийхээ мэдээллийг заавал дагаж мөрддөг байх гэдэг энэ асуудлууд бол энэ төсвийн засаг болоод доктортой айлын маань 3 тулгуур асуудлын нэг байгаа гэдэг. 3 дахь асуудлын төсвийн хяналтын байгууллагуудыг бэхжүүлэх асуудлууд байна. Тэгэхээр ерөөсөө яг энэ 3 чиглэлдээ суурж бид нар бол төсвийн төслийг өргөн барьсан. Төсвийн шинжилгээний хуулиудыг бол өргөн барьсан. За ингээд сая 1 сар гарan болвол одоо үндсэн хууль өөрчлөлт олбогдуулж бас саатгацсан. За эрэг 7 хоногоос ингээд хилцэгдэж эхлэх байх гэж бол бас итгэлтэй байгаа. За энэ хүрээндээ бол бас За дамд сүрэнгийн өнөр уларгч асуулсан.